Мэдээллийг тоомч алтан гэрэл үргэлээ дараагийн мэдээ танилцуулъя. Боловсруулын салбарт тогтвортой бодлого хэрэгтэй байна. Нэг сая томилогдоод ажилтайгаа зүгээр танилцж амжаагүй байтал дараагийн хүн нь томилогддог жишээ бий. Үүний цаана бидний хойч үе хохирч үлдэж байгааг үе үеийн сайд нар хэлж байна. Сүүлийн 20 жилийн хугацаанд 20 орчим сайд боловсрол шинжилгээ ухааны салбарыг удирдсан. Нэг сайд дунджаар 4-6 сар ажиллажээ. Тус салбарын анхны сайд Норвийн Уртнасан одоогийн боловсруулын систем шинжлэх ухааны их байгааг ярьж байна. Тухайн 8 дугаар ангийн хүүхдэд ч юм уу 7-гийн хүүхдэд ч юм уу тооны хичээлээр юу их байгааг л тэр багш дээд зэргээр л сайхан өгцгүүлдэгэл болоо. Тийм л үүрэгтэй шүү дээ багш хүн. Тэгээд тийм л багш нарыг одоо бэлтмээр байна. Хоёр дугаарт багш хүн бүр үнэхээр одоо шударга, хүнлэг, гинэрэнгүй тийм сайхан хүмүүс байх ёстой. Хийгдчихсэн нэлээд олон гол гол ажлуудыг заримыг нь зайшгүй хуульчлах ёстой юм байна гэж үтсэн. Яагаад тэгж байгаа юм гэхээр хууль ерөнхий байх тусмаа хэрэгжилтэн төдий чинь ерөнхий болоод явцдаг нэг юм тогтолцоо гаж тогтолцоо байгаад байдаг л да. Тэгэхээр ялангуяа одоо багш бэлтгэх асуудлыг бол зайшгүй хуульчлах ёстой юм байна. Өнөөдрийн байдлаар боловсрол шинжилгээ ухааны салбарт 101,390 хүн ажиллаж байна. Энэ бол нийт төрийн албан хаагчийн 40 гаруй хувь юм. Мөн боловсролын салбарт 1.7 их 80 төргийн санхүү жилт хийгддэг. Ерөнхий боловсролын сургуульд олгодог санхүү жилтээс болж ялгаа үүсэж эхэлсэн. Төр өөрөө ялгааг бий болгож болохгүй гэдгийг онцолж байна. Бараг үндсэндээ 10% тэнцгийн хөрөнгө өнөөдөр бидэнд байна. Тэгвэл хөрөнгөний өгөөж гэдээ бодохоор их өрөвдөлтөө үр дүн гарч байна. Энэ хөрөнгөний ашиглалт зарцуулалтууд байхгүй байна. Маш их хулгайлагдсан байна. Газрууд хулгайлагдсан байна, өмчүүд хулгайлагдсан байна. Тэгээ энийг бид нэг бүртгэлжүүлж цаашдаа энэ бол энэ боловсролын салбарт байгаа энэ өмчийн ашиглалт менежментийг нэг шин шатанд гаргах хэрэгтэй гэж бодлоо. Боловсролын яам бол барилгын яам биш, эрчим хүчний яам биш, тендерийн яам биш. Тийм учраас энэ салбарт ирж байгаа энэ 1.7 их найдын одоо зарцуултуудыг бид нар цаашаа ер нь зөв оновчтой тэр багш нарт нь зарцуулах, сурагч нарт нь зарцуулах ийм одоо төсвийн шинжилтийн асуудлуудыг эхлэе. Сүүлийн 20 жилийн хугацаанд 7 удаа боловсролын яам нэр бүтцээ өөрчилж байжээ. Тухайлбал боловсролын яам, гэгэрлийн яам, боловсрол шинжилгээ ухааны яам, боловсрол соёлын шинжилгээ ухааны спорт яам гэх мэт нэртэй байсан. Мөн сайд нар өнөөдөр Монгол хүн дутагдж байгаа нэг зүйл бол хүмүүжил юм аа. Иймд хүмүүжүүлж төлөвшүүлэхэд анхаарах хэрэгтэй байна. Зүрх сэтгэлийн боловсролыг оруулж өгөх нь чухал гэдгийг онцолж байлаа.